Эй, сайн байцгаана уу? За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Логоор бэлгүүн байна. За, миний би яг одоо Монгол 63 Raceway дээр хүрэлцэн ирсэн байна. За, энэ удаагийн тэмцээн маань та бүхэн маань мэдж байгаа бах те. Монгол 63 Raceway гээд маш олон залуучуудын хүсэл мөрөөдөл болсон энэ зам талбайг бий болгосон спортын мастер Ихэнбаяр Агсны нэрэмжит тэмцээн. Жил болгон ерөнхийдөө уламжлалт болгон явагддаг байгаа. Тэгээ энэ жилийн хувьд бас уламжлалаа дагасаар тэмцээн маань хоёр дахь өдөр дээр явагдаж байна. Тэгээд өнөөдрийн хувьд бол за battle ууд явагдана. За, өчигдрийн хувьд SDS болон MDS-ийн нэгдүгээр үеэд ерөнхийдөө явагдаад дууссан байгаа. За, өнөөдрийн хувьд хэдүүл хамтдаа battle аа харцгаая. Дээрээс нь ямар ямар тамирчид тэмцээн уралдаанд оролцож байгаа, хин хин шүүж байгаа вэ гэдгийг хэдүүлээ миний vlog оор яриа авъя, хүмүүстэйгээ уулзцгаая, бүгд хамтдаа гараа манайхаа. За, манайхаа хэдүүлээ шүүгч, Монгол улсын шүүгч Отгон баяртай уулзъя. За, өнөөдрийн тэмцээний байдал ерөнхийдөө ямар хөө байна? Хичнээн тамирчид оролцож байна. Хичнээн тамирчид одоо 2 дугаар үедээ үлдсэн байна те. Мэдээж шүүлтээ онолтууд нь гарчсан байгаа. За, блогер Бэлгүүнэгийн маань ингээд vlog ийг үзэж байгаа та бүхэндээ энэ өдрийн мэнд хүргэе. Тэгээд Монголын мэргэжлийн спорт тогтмолчны холбооны 2024 оны цуврал тэмцээний раунд 2 буюу Эрхэм 63 гээд олон улсын хэмжээний мастер, спортын мастер манай Эрхэм баяр энэ Монгол 63 Raceway-г үүсгэн байгуулсан манай Агсны маань нэрэмжит тэмцээн жил болгон болдог. Тэгээд одоо өнөөдөр энэ тэмцээний маань хоёр дахь өдөр буюу SDS-ийн топ 16 тамирчин, MDS-ийн топ 16 тамирчин одоогийн байдлаар үлдсэн байна. MDS дээр 22 тамирчин оролцсоноос 2 тамирчин техникийн саадлаар ороод орж чадаагүй. 10 20 тамирчин орсон. Түүнээс өчигдөр 16-ыг авч үлдсэн байгаа. За, SDS дээр 42 тамирчин оролцсоноос топ 32-ыг авч үлдээд өнөө өглөө бид нар топ 32-ийнхаа battle ыг явуулаад топ 16 аваад үлдсэн. Одоо SDS MDS-ийнхээ 16 16 тамирчинтай байна. Одоогийн байдлаар бол SDS-ийнхаа топ 16-ыг явуулах гэдэг ингээд замынхаа бэлтгэл ажлыг хийгээд зам талбайгаа будаад ингээ байцгааж байна. Тэгээд Замын хувьд одоо бас бүтээн байгуулалт нь өөрчлөгдсөн байна шүү дээ, тий? За, замын хувьд бол мэдээж одоо сая тэмцээний өмнө бүтээн байгуулалт хийж энэ хуучин байсан юуг нь бүгдийг ашиглаж ингээд бүтэн юм том талбайтай болсон байгаа. Тэгээ одоо энэ замын шинэ зам тий. Тэгээ одоо энэ замыг одоо ингэж томсгосны одоо хэргийг гаргаад Монгол 63 Raceway MDS буюу мэргэжлийн ангилын тамирчдыг хамгийн холоор явуулах, хамгийн их skill шаардсан замыг ингээд явж гаргасан байгаа. Тэгээд SDS бас замаа өөрчилсөн. Гарааг тэндээс гаргаж энэ талбай дээр ингээд энэ удаад бол энэ талбайгаа ингээд бүтэн ашиглаж явъя гэсэн тийм онцлогтой зам хийсэн байгаа. Nice. Замыг харин айгуу гой гаргасан бэлээ. Дээрээс нь ингээд нөгөө дроноор харсан амар гой зам гаргасан бэлээ. Маа шүүгч нар маань ер нь сүүлийн хэдэн жилийн яг тэмцээн уралдаануудын зам бол айгуу гой шингэлэг болж байгаа. Гадны орны бас одоо ардээс ч гэдэм үү те. Европын орнуудын энэ замуудтай бас тэнцвүүц бас нэлээд тамирчдын бас шанцыг шалгасан тийм гой гой замуудыг бас гаргаж байгаа. Тэгээд өөрөө тамирчин хүн учраас зам гаргахад илүү гой төхөн байгаа хаа тий. Мэдээж яг өөрөө эхлээд Монгол 63 ч юм уу 22 ч юм уу те замуудаа бид нар ингээд дроноор зургийг дардаг. Зургаа дарсныхаа дараа бид нар зурж үздэг. Зурж үзсэн зургаараа бид нар шарвж үздэг. Шарвж үзээд за эндээс хаашаа явуул хойно line авах уу, эндээс яаж уршаа тэмүүлжээж хаана нурд line авах уу гэдгийг бид нар бүгдээр ингээд явж тестж гаргадаг учраас ямар ч тийм алдаа дутагдал байхгүй. Дээрээснээс дахиад дашимд нэг мэдээд болох гээд анх хоёр болон Бэлэг сайхан, миний би Санж очир Дам бэлэг те. Тэгээд манай Монголын мэргэжлийн спорт тогтмолчны Монгол улсын шүүгч залтай 5 шүүгч маань FIA-гийн стандартын шүүлтийн систем судалсан, сургалтанд суугаад бүгдээрээ бас дэлхийн хэмжээний FIA-гийн стандартын шүүгч нар болсон. Мэдээ өргөө те. Тэгээд бас сая бас уршаа яваад Хятадын бас баг тамирчтай уулзлаа, шүүгч нартай ярилцлаа, бас зөвлөгөө авлаа. Харин нэг тийм сертификат явуулсан. Тэгээд хизээ хаана вэ л гэлдэгсэн. Хариу өгөхгүй л юм бэ те. Тэгээ тэрийг яг бид тав нийлж ягаад нэг аятайхан том талбай дээр наадам хийнэ. За. За, амжилт найз. За, найздаа баярлалаа. Дандаа гоё vlog хийж яадаг манай Бэлгүүнэ. Монголын drift ийг одоо маш олонттой дэлхийд түгээж байгаа гэж бодсон. Японы дугаарууд орж байгаа, үзэж байгаа найз. Үзэж байгаа. За, баярлалаа. За, хоёлаа одоо ийшээ явж гоё тамирчдтайгаа бас уулзалт хийдэг. Явцсан уу? За, бэлгийг гэлээ. За, юу юм шиг. Юм шиг байна. Юу ч мэдээгүй баг. За, тэмцээн ямар байна? Оо, сайхан болж байна. За, Эрхэн баяр Агсны нэрэмж тэмцээн жил болгон ерөнхийдөө уламжлал болгон явагддаг болчлоо шүү дээ, тий. Миний найзын хувьд бол ерөнхийдөө бас яг энэ Монгол 63 Raceway бол салшгүй холбоотой хүмүүсийн яхаа аргагүй нэг. За, тэгээд тэмцээн уралдаан амжилттай сайхан уу? Оо, амжилттай сайхан. Халаач хамаа. Өчигдөр нэгдүгээр явсан. Дөрөвөр гарч ирсэн байгаа. Тий. Өнөөдөр тэгээд шилдэг 16, тэгээд аварга шалгаруулна. Хичээнэ. Тэр зэндээ мөн үү? Зэндээ мөн шүү дээ. Юугаа доош. А би би. За, юу вэ? А би би гэдэг доош. Та бүхэн ажилласан сайн уу? Харалтгүйг л манайхан чинь. Маск зүгэл. За, сонь сайхан. Тайван сайхан. Машин дээр дэжгүй юу? Машин дээр дажгүй. Гинтээ орж ихээр сони юм шиг дээ. Эдгээр чи яг ингээ бүр ингээд сандраад уулахгүй хараа биш. Шууд явж очно. Одоо бүгдэн дээр нь шууд яваад очно. Юу ч хийж магадгүй тий. Тэрээс ажиллахтай. Тий, өчтөр найз нь ажилд дээр жамцэг. Тэр нөгөө угаасаа нөгөө өчтөр бас цаг агаар нэг миний чи байх өдөр биш байсан учраас ирсэнгүй. Хотлаад. Өчтөр айн үнэхээр их ажилтаа би блогоо хийж чад амцэг. За, сонь сайхан. Өө, тайван сайхан. Машина мотор янзлсан. Өмнөхөөс жоохон мяал болсон. Яхаа гоё байсан. 15 ороод орчих. Хичнээн орж ийн танаас. Манахаас STS 2, MDS 2. Ер нь дөрөв тамирчин тий. ST2 молт. За. Хаа сайгүй л ер нь мотраалах шиг байна. За, амжилт найз. За, баярлалаа. За. За, Редлэнийхэнд амжилт хүсье. За, юу яцгаана? Та нар өстэй яг би дончоо нэг микрофон тавьчих явцсан байсан мэдээгүй юу? Аа? За, сонь сайхан байна хандаа. Оо, тайван. Арын албанда зүтгэл байна уу? Тамирчтан дэжгүй юу? Оо, давгүй сайхан байна. За. За, дөөдөөгөр сонь сайхан байна. Эндээс хоёрдугаар үргэлжлээл машиндаа бэлдээл. Наа очоод үчи яаж бол орсон л ороо. Ороогүй. Машин дээр юм яасан. Машин болохоо байсан. Тэгээд зөв өмчиж. За, тэгээд багийнханд нь бас амжилт хүсье. Тэмцээн баярлалаа тий. Маа хөршин биш тий. Хоёр хөрш нэг медаль аваа харьцгаас тий. За, тий. Би 6 клубын тамирчид бас энэгээр байж байна. За, энэгээр манай Фортуна клубын бас асар баригдсан байна. Энэ жилийн хувьд бас онцлогтой жил нь юу вэ гэхээр ер нь бол спонсор маань өөрчлөгдсөнийг та бүхэн маань Forex Expo-гоос хойш харсан баг тий. Еврол Абрикал гээд Дакарт ялсан чанар гээд тосны брэндтэй бас хамтран ажилласан байгаа. Тэгээ нэг жилийн хугацаанд бидний өнгийн имиж Европ брендийн яг өнгийн имижтэй адилхан болж өгсөн байгаа. Тэгээд манай тамирчид ийшээ техникийн зөвлөгөөнд явчих уу яа. За, ийшээ гэв. За, энд юу болоод нөө юм тойруулаад нүгөө юу? Үгүй ёстой. За, би ч голч микрофоноо тавьчих явсан юм. Мэдээгүй таад. Голдоос та микрофоныг тавьчихсан, хамаг яриаг нь бичээ хийцэн дээ. За, тэмцээн уралдаанд дэжгүй юу? За, тэгээд хин буйна иргүй юм уу? За, хичнээн тамирч оролцож байна. Манайгаас 5 тамирч. За, STS дээ. STS 5. MDS. Угаасаа MDS байхгүй. Байхгүй гоё. STS 6 тамирч. 6. За. Одоо 4 үлдсэн байгаа юм. Одоо 2, одоо 2. Одоо 2. За. Сөв дутлаа да. Тийм, одоо хоёр найдлага байгаа юм тий. Хин хоёр юм? Одоо үлдсэн хоёроо Дэжлээ мартан гэлээ. Хоёр одоо жоохон даан байгаа хөлмөлөө яриудаа яа. Үшээ шалгарсан юм чи тий. Үлдсэн юм чи. За, амжилт. Дугуй муу одоо тэгэл бусдын дугуйгаас л өөр ахт тий. Тий. За, амжилт. Энэ амар гоё өнгө төрхтэй болсон биз тий. Та ижилцэж байгаа юм уу ерөн? За. Энэ гинтийн ухчин гоё юм шиг тий. Энэ хүмүүс ингээ нууцаар юу хийж байгааг нь хараад. За, энд балакийнхан биш тий. Хале балакийнхан. Та нэр яндангаа сунгамаар юм шүү дээ. Видео явж байгаа шүү дээ. За, юу яцгаана? За, танай тайцээ. Манайх энэ цай цүүгээл явж. Цай цуугээл өндөр настай болцоо одоо нөө цай цуу нь холдох гээд. Дайжгүй юу? Хичнээн тамирч орж байна. Манайхаас 3 тамирчин орж байна. За. Хин орж аа? Хоёр баянаа. Том жижиг хоёр баянаа, тэгээ би. За. За, амжилт. За, баярлалаа. Машин техникүүд нь асуудалгүй үстэй. Гайгүй байж. За. За, энэгээр хинүс байна. Хоёлаа тэр асарлаа орох хөө. заасан. Өрөөсөө хүртэл харамдан байж машинда би наасан. Амьдрал намайг бүлэх би худлахгүй бол болохгүй. Шатаг хүний очоороос. За, сайн байцгаана уу? Биш, би сая та нарын дунд микрофоноо тавьчихад айгүй холоос удаан бичлээ. За, юу байцгаана? Сая энэ хараа байж. Жавхлаа ирсэн, жавхлан микрофонтой дөрүүлж ирсэн байж тараа. Харин тий. За, аль цагийг босоод ирж гişээ. Яриагаа авлаа. Шууд явж байгаа штэ. Юу вэ? Шууд явж байгаа штэ өгшөө. За, сайн сайхан юу байна? Юу ах вэ, тэгэл тэмцээн ордонд ороод байж байна. Гой машин дэргээ бэлдээд энэ жил гоё цагаан өнгөөр орж ирж байна уу? Тэгж байна. Тэр нь яг эрхэм 63 буюу одоо талархаж нэрэмжит тэмцээнд зориулж яг цагаан хүчин юм айгу гэгээлэг штэ тий. Сүүн цагаан магаан гэдэг тэргээрээ бэлэгдэшээж яг машин цагаан өнгөөр бодож орж ирсэн байгаа. Күүзүү бас солигдсон үү? Күүзүү солисон. Power дээр бод үсрээд нэг юм болсон штэ. Би тэр бичлэгийг оруулсан штэ. Тэгээд Неки энэ тэр худлаа ярьж байгаа нь Бета мөргсөн гэдгсэн чинь яг тэрэн дээр нь ажил нөгөө бичлэгийг Raptor мөргөж байгаа бичлэгийг тавьчихсан шүү дээ. Тийм. Манай энэ ширдэг худлаа ярьж байна. Бета мөргсөн л гэж. Тэгээд согтун юу гэж солиод бодож тийм үү? За, тэгээ найзтай ямар ч амжилт, бас бидний гоё эрхэмж явдаг найз юм байна. Нэрэмж тэмцээн болж штэ тий. Өнөөдөр гоё зохион байгуулалтаа тэмцээн уралдаанаа өнөөдөр сүүлчийн өдөр гоё дуусгая та. За, тэгээ. Чамд бас амжилт. Баярлалаа. Ингээд дэрвдийн цуврал влог хийгээд хүмүүст хүргэдэг бас найздаа бас баярлж явдаг шүү. За, баярлалаа. За, эндээс өөр юм байна. Аль цэнэ босоод ирж шүү. За, энэ цэнийг сандыг хэн ч авч болохгүй шүү. За, сонь сайхан юу байна? Тайван дөө, тэмцээнд ороод. Чи айгуу бүх юм байлаа. Нууцаар тэмцээнд ордог л ч тийм ерөөсөө. Аа? Тэгээд олон жил ороог гэж байна. Тэр нь бол энэ Фороос хойш орчлоо тий. Тий, Фороос хойш орлоо. Одоо хоёр дахь тэмцээнд орчих тий. Өнөөг чи ер нь хичнээн жил зарцуулж байгаа. Би чи 17 оноос хойш бараг 7 жил. Тэгээд энэ жилээс яг бүх тэмцээнд ороод форм олох гол хичээгээл явж. Comeback хийсэн чи ямар вэ? Comeback хийсэн сайхан байна. Сэтгэл санаа сайхан байна. Стресс энэ спортоос ер нь стрессээ тайлдаг. Сэтгэлээ ялгадаг. Аз жаргалаа бас олдог болохоор. Буцаад ирэхээр сайхан байна. Okay. 2016 оны улсын аварга минус 13. Бүр 13 оны хамгийн анхны улсын аварга. 2013 оны хамгийн анхны улсын аварга найз маань бас дэрэгдэх ертөнцид бас эргэн ирсэнд бас найз нь бас талархаж байна. Тэгээд амжилт хүсье. Гоё энэ тэмцээнд тий. Зөв ажил амжилт хүсье шүү. Баярлалаа. За, тэмцээн уралдаа ямар байна гişээ? Тэмцээн уралдаа сайхан байна энэ. Жаахан техникийн сааталтай. Маш яг сансанд хүртэл явахгүй байна. Ядсан 32-д үлдсэн, одоо 16 даа гарах гал. Тэгээ ерөнхийдөө бас энэ удаа хийцэн одоо гай үстэй. Ер нь болохгүй байна. Сольж үзэх бүгд юм солилоо. Яг нэг гоё хууч хэсгээ дүүр Аз яваад явдаг гэсэн явахгүй. Тэгээ тэмцээний хүндэтгээд ядсан чадах чинэгрээ машина явуулна. Чадах чинэгрээ оролцсон. Тийм байна да. За. Эс дамжсан. Баярлалаа. Болох уу те? Ямар ч биш л явуулж байгаа шүү дээ. За, одоо ийшлээ да. За, манай Orange team-ийн ууга сууч сандлаа чинь хамаагүй зүгээр. Энэ удаа зодохгүй ярьсан юм. Энэ удаа маань яг ч бай. За, сайн сайхан юм гişээ. За, нам 50 да. За, Orange team-ээс хэдэн хүн орж байна? Orange team-ээс 6 тамирч болж байна. MDS, SDS, SDS 5, MDS 1. Тэгээд ерөнхийдөө нөө хоёр шарс илүү ойлыг авчихсан байна. Тий, ойлын юм. Чи бэлгүүнээ уугаас өрөө авсан уу? Аваагүй шүү дээ. Мэдгүй ямар ямар өрөө гэлээ. За, найстай тэмцээн уралдаанд амжилт хүсье. За, баярлалаа. Бусад бүх тамирчдаа амжилт хүсье. Ой муу илдэг. Энэ тэмцээн манай уугагийн сүүлийн тэмцээн. Зодог тарьж байгаа. Нас өдөр өндөр. Тийм. Буруу болчихно уу? Болоогүй лүү? Илүүдэд байвал болчих уу? Чи чам тантай шүү дээ. Чих сохор нүд. Чам тантай үстэй. За, окей, амжилт хүсье. Ага, юу яриад байгаа? За, юу гэдэг шээ? Юу лээ? Улаан гэж ойлооч нөгөө ирич юу гэдэг лээ? Өмнөх чинь Red Star үлээ? Red Star үлээ? Ахаа Red Star-т болцсноо. Ахаа Red Star. За, Red Star хэр байна? Гоё нэ, эдрээс ч холтой. За, тэгээ тэгээ. За. Балаа бал. Айл гой сонирхолтой шүү дээ. За, тэмцээн оролт ямар байна? Тэмцээн оролтоонд ажиг байна, гоё ярьж. Энэ удаагийн тэмцээндээ ёстой. Үнэхээр ямар ч бэлтгэлгүй орсон ч гэсэн замаа маань дараа орсон сөрөөд тэгээ хоёр дахь гараанд гайг болсон, ямар ч гэсэн арай гэж багтсан 16-аа. Тийм байдалтай. Машин тэрний техник асуудал. Бас жоохон бэлтгэл дундуур энэ удаа үнэхээр хариуцлага муутай орж ирнэ. Тэгээ бас болно. Ямар ч хүндэтгээр ирсэн орж ирнэ. За, нас амжилт. Чисээ ингэжсэн үү? За, ишиг явъя. За, зураглаачаар өнөөдөр манай ориглон дүү маань зураглаач хийж байгаа. Тэгээд дүүдээ бас баярлалаа. Камер өрөө явж байгаа. Хүнд өнөөхөндөө хандаа гайгүй уус тээ. За, Монголд нааш хандаа. За, сонь сах юу байна? 50 сага. Нөө манай Японд байсан дүү шүү дээ. Япон сэрээ тэмцээн орлоонд орох гээд ирсэн байна. Ямар хөө байна? Өстой гоё шүү. Маа бас тамирчдын машин тэрэгстэй үнэхээр гоё юм байна. Хамт юм мөрөгдөг. Хамт ялаа. Юм мөрөгдөг. Тийм шүү дээ. ABC уулан дээр. Тэрэн дээр дүүд гэж нэг ая тавих байсан. Тэгээд шууд л тавьчихсан шүү дээ. Ястаа гэж тэр нь жоо муухай юм байна шүү. За, тэгээд Чимбахийнхаа машинаар орж байгаа. Чимбахийнхаа машинаар орж байгаа. Тэгээд машин тэр үнэхээр гоё юм. Миний улаан машин таа зорилцаагүй гоё. Зассан. Шинэ одоо 16 даа шалгарсан байна. За, тэгээд дүүдээ бас гоё Монголд биш тэмцээнд оролцож байгаад бас баяр хүргэе. Одоо тэгээд Японд чинь 7 сарын 28-нд тэмцээнд байх юм даа. Тийм, 7 28 29 28 29. 2 раунд 3 шүү дээ. Одоо бас нэг гоё явна. Ерөөсөө тэмцээнээс тэмцээний оролт гэж явна. Тийм, ер нь бас тийм. Одоо 97 хоногийн 5 дахь хагасаа бүтэнсэнд нөгөө Үцүмигийн T1 Grand Prix. Тэрний арай одоо нэг Орос руу явж орохоор болсон юм шиг байна. Болоогүй, би болоог шин. За, амжилт хандаа. За, баярлалаа. За, алиг хүлээ. Хүлээгээс нэг яриач. Хүлээгийн хүүхдээ. Үгүй биш. Уугүй. Гараа навчих үү. Уугүй, маамагаа аваараа уугүй. За. Сонь сайхан юу байна? За, нам тавин байна. Тэмцээнч оролцоол бусдынхаа хүүхдүүдийн ч хараад сэтгэлдээ залуу шүү дээ. За, машин дэрэг тэмцээн уралдаан ямар байна? За, тэмцээн уралдаан үнэхээр сайхан болж байна. Баяр агсны эрхэм 63 буюу тэмцээн. Монголын мэргэжлийн спорт албаны раунд 2 тэмцээн болж байна. Тэгээд тэмцээн уралдаан маш сайхан. Өнөр өцгөн олуула гоё болж байна. Тэгээд цаг агаар ч гэсэн өнөөдөр гоё байна. Одоо нээлт болох ч шиг байна. 1:30. Тэгч чинь тий. За, тэгээд найстаа бас гоё амжилт хүсье. За, баярлалаа. SS Английн одоо бас одоо топ 16. Нээлтийн дараа. Окей. За, 30 минутын дараа тэмцээн эхэлж шүү. За, энэ гүр хэн бэ? Бид сайхан амар сонирхолтой болж байгаа хаа тий. Юу вэ хандаа? Яа. Хөш сайн байх хандаа. Ямар том биетэй юм бэ? Энэ манай PC-ийн тоглодог байсан дүү шүү дээ. Мөн биз дээ. Надаа айгүй хүрд чи одоо л өрөөгөл дөө. За, маа бэлгээ эндээс англи сая оноогоороо нэгээр ороод ирсэн л шүү дээ. Сайн гэсэн байна. Нэгдүгээр 3 жил яг ийм мэдрэмж авах амар гоё байна. Яг энэ зүйлийн төлөө яг 3 жил хичээсэн. Яг нэгдүгээр байр өндөр оноо авахыг амар хичээсэн. Тэгээд авч чадсандаа баяртай байна. Машин дэрэг дайжгүй гоё байна. Машин дэрэг дайжгүй гоё байна. Нийт тусал дэмжиж байгаа найз нөхөд болон клубийн хамт бол бүгдээ маш их баярлалаа. Тэгээд дэмжиж байгаа Red Bull тэ Монт хоёроос Цэмбигийн хамт болон бүгдээнд маш их баярлалаа. Сумасэ. За, рэснэн. Баяртай. Удахгүй бэлгээгийн машиныг хобби тунингээр бас next гэж оруулна. Яагаад гэвэл маш өөр болсон байгаа тий. Эндээс тэгээд биш гэж айгүй гоё юм байсан. Илүү бүр ингээд энэ машиныг илүү хэдүүлээ байцах болно. За, ийшлээ. Маа Orange team-ийнхний бас стикерийн загвар нь надад аюу гоё таалагдаад байгаа, аюу гоё хийгдсэн байлээ. Гоё цэвэрхэн, гоё зохион байгуулалттай стикерүүдээ ерөөхдөө хийсэн байлээ. Энэ машин дээр суудсан байна. За, танайхаа хаагур явуулнаа. За, манай энэ явуулсан даасаа. За, тэмцээн уралдаан ямар болж байна? Тэмцээн уралдаан маш гоё болж байна. Цаг агаар өчтөр жоохон тэмцээн өнөөдөр их гоё болчихсон. А би бас гайгүй нартаад ирлээ шүү дээ. Би нэрээ Эрдэнтийн машинаар бас дархан нөлөө. Тэгээ явж үзсэн те. Амар гоё байсан шүү. Тэгээд тэр үл бас нэг олигтой баярлж талархснаас илэрхийлэг байгаа. Тэгээд бас логороо дамжуулаад бас баярлалаа гэлчээ. За тэг амжилт хүсье. За ийшээ энэ талаар нэвч. Orange team-ийнхэн бас олоолаа олсон байна. За энэ SX10 гээд энэ хин Наба ичч юу? За юу наханд дажгүй юу? Дажгүй. За ямар хуу байна? Тэмцээн уралдаа ямар болж байна? Тэмцээн уралдаа гоё болж байна. Зэмцэгцтэй. Аха. STS BMDS. STS. Аа за. 16-д орсон байгаа юу? 16-д бит хоёр орсон байгаа. Одоо нээлтийн дараа гарандаа гатгаал. Дугуйнуудаа бол угсраа бэлтцсэн. Энэ бэлтгэл хангацсан байж байна. Бэлтгэл хангацсан. Аха. 6 10-чд хичнээн тамирчин дээр байна. Дандаа альтайсаа юу? Дандаа альтайсаа. Та одоо нийт 5 тамирчин байна. Аа за. Өнөөдөр тэмцээнд 4 нь орж байгаа. Аа за. Тэгээ хоёр нь өчигдөр 32-тоо нэг нь ороогүй. Нэг нь 32-тоо бааталтад орсон. Тэгээ тэмцээнээ дуусгасан. Аха. Хоёр нь үлдсэн. За за. За дүүдээ амжилт хүсье. За баярлалаа. Тэмцээнд гоё орж ир тэ. За. За энэгээр чи iDrift-ийн атманаа зогсож штэ. Яа. За юу яцгаана? За юу наханд вэ? Тэмцээн уралдаанд дэжгүй юу? Дэжгүй. Сайн чи яасан бэ? Яагаад тэмцээн уралдаанд орохгүй? Аа дараа жилээс орноо. Амраад байгаа юм уу? Золоо нааш зогсож. Золоо яасан? Манай хасагдсан. Хасагдсан. А чи тэ хасагдсан болохоор чи миний влогт ормооргүй юм уу те? Яасан гэж юм ш техникийн асуудал гарсан. Амарч ийн 5 гацсан. Тэгээ араандаа нөгөө нэг хийхээр араа мухтсан. Өө балсан те. За маа сачи бол дараа жилээс хүн. За айсаас л бэлдсэн хүн дээ тэгээд. Аа залбаа марк гэсэн. Энэ жил машины хөнгө нь бас гоё юм асфальтын саарланготой болж өгсөн байна. Бүр эндээ янтантай болсон байна. Өстө зөндөө юм ийгдсэн байна те. Прог каркас хийсэн. Яг л тэмцээний бүх юм энэ STS гэлтгүү бэлдэж гаргаад. Манай одоо энэ дээр сачи энэ бүгдийг хийсэн. За юу топ 16-д орсон байгаа зү те. 16 сая 32 дээр нэг зогоо шунаад алдаа. За. За тэгээд ямар ингээд өнөөдөр дууссан юм шүү дээ те. Амжилт хүсье. Өөлөд ирсэн юм уу гүү үстэй. Арай энийгээ дуусч байна. За ишлээ. За VIP клубээс VIP клуб хичнээн тамирчин оролцож байна. За манайхаас өнөөдөр нийт 2 тамирчин л байна да. 2 тамирчин байна. Хин хоёрын? Өсгөө би. За. Өсгөө 1, STS 1. Өсгөө бензин явчих шүү. Бензин явчихсан. За тэгээ эрхэм 63 тэмцээнд бас бид нар маш хүндэтгэлтэй оролцож штэ маш олон тамирчтай. Тэгэхээр тэмцээний зохион байгуулалт ямар байна? Чиний хувьд бас тэмцээнд гаргаж байгаа амжилтууд ямар байна? Тэмцээний зохион байгуулалт маш сайн байна. Өнөөдрийн байдлаар би сонирхолтой ангилалд одоо топ 16-д орсон. Гарах гад бэлдээд хүлээгээс байж байна. За тэгээд S15-аараа тэмцээнд орж штэ тий. Амжилт. За. Хоёр тамирч орж байгаа юм тий. Юу байна хандаа? Чи тэмцээн уралдаанд орохгүй юм уу? Болоогүй шүү дээ. Болоогүй. За энэ сүүгийн машин мөн үү? А? Мөн байна те. Сүүгийн машин байна. Нарагийн машин байна. Энэ цэнэгийн машин байж ах шиг байна те. Цэнэгийн машин байна. Тулгаа гэсэн байна. За манай санчрын машин байж байна. Санчрын машины энэ гадна талын стикер дээр нь би нэг жоохон ажилласан. Тэгээд өргөжлүүлээд өөр хүмүүс бас юм хийсэн баха. За энд болохоор за энэ бол тэмцээнд ороогүй юм шиг байна те. За маа тамирчнаас нэг яриа авч. За марха маа Фортуна клубын хоёр тамирчин байж байна. Тэгээд за шин тамирчнаас ерөнхийдөө танилцуулчих те. Номон талаа гээд ерөнхийдөө 2024 оноос хойш Фортуна клубын STS ангилд бас хүч үзэж байгаа шин залуу тамирчин байгаа. За дрифт спортод орсон ямар байна хандаа? Гоё л юм байна. Амар өөр мэдрэмж авд юм байна. Тэгээ яг анх удаа яг бааталд гарч үзлээ. Яг нэг юм нэг амар гоё л мэдрэмж авд юм. Яг түмтэй яг нэг юм урдталт яг ингээ хүмүүн гэхэр чи бүр улам огшаал байна. Бүр амар огштой юм байна. Тэгээ яг ингээ бааталтай явах бол бүр амар. Яг зөв бэлтгэл дээр ингээ хоорондоо ингээл явдсан шүү дээ. Тэр бол хажууд нь яг тэмцээний battle гэдэг бол амар гоё. Тэмцээн сэтгхөөр нь үү те? Тий, шал өөр юм байна. Аха. А 16 доо ерөнхийдөө орж чадаагүй юм биш үү те? Тий, сая өөрийнхөө алданаас л Аха. За яах вэ? Тэгээд нэг Жоо туршлага. Өшөө зөндөө энэ жил ч одоо ингээд ахаад үргэлжлээ дөрөв тэмцээн явагдана шүү дээ. Тэгээд үүдээ бас амжилт хүсье. Чаднаа. За одоо битээ хөл мэдөө. За манай отхон клубын бас отхон гишүүн. За тэгээд спортын мастер Батөргөл найз маань бас тэмцээн уралдаан маань ямар болж байна? Өө эндээс гоё болж байна. Зам гоё байна. Айгуу том болсон байна. Одоо 63-ын шин зам шүү дээ. Чинь жилийн тий өргөтгөл хийгээд гоё байна. Ер нь гоё болж шүү. Тэгээд дээрэс нь шин зам, шин бүтээн байгуулалт Эрхэн баяр агсныхаа нэрэмжит тэмцээн дээр бас шинжлэгдэж бий болсон дээр бас илүү гоё байна те. Маш гоё. Тэгээд Эрхэн баяр найзынхаа тэмцээнд бас хүндэтэлтэйгээр зорин бүр хичээж орлоо. За тэгээ найстаа бас MDS одоо топ 16. Топ 16-д үзэлцсэн дээ те. Тэг үзэлцсэн үү тэгэл. Найстаа амжилт би бас найзынхаа дэргэдэлж байгааг бас харах дуртай, омгшдог тэгээд найстаа бас гоё амжилт хүсье. За баярлалаа. За хэдүүлээ тэгээд тун удахгүй тэмцээний явцыг бас хэдүүлээ хамтдаа харцгаая те. Battle уудыг харуулъя. За өчигдрийн хувьд бол дандаа SDS английн тамирчид бол оролцсон. Энэ удаа дандаа MDS английн battle ууд явагдана. Тэгээд battle аар уулзцгаая манайхаа.